Танай цанаа удаашдаа шинэлэг ангийн мэдээ хүргэе. Жухлын шударгаар шуурхай өрөөтэй оролцоо мэдээллийн хөтөлбөрийг дараа гаргын нөхөр эхэлж байна. Харлаа андуулна. Шуурхай зөвлөгөөний эхэнд орон нутгийн болон холбогдох байгууллагын удирдлагын засгийн өөрөг даалгавар бэлэлт болон эмнэлгийн санал гомдлын дагуу гаргасан шийдвэрийн талаар санал солилцлоо. Үүний дараагаар орон нутгад хийгдэж байгаа ажлуудын талаар хилтэс аяндлын удирдлагууд цаг үеийн мэдээлэл хэлээ. Ингээд цэдрагийн шуурхай зөвлөгөөс бэлтгэсэн мэдээллийг тоомлол хүргэж байна. Шуурхай зөвлөгөөний эхэнд өмнөх цаг даргаын шуурхай зөвлөгөөнөөр өгөгдсөн цаг даргаын өөрийн даалгаврын биелэлтийн талаар орон нутгийн удирдлагууд санал солилцлоо. Тухайлбал 1 болон 3 дугаар хороолт дулааны шугам, датаар автозам сэтгэсэн асуудлыг яралтай хэвийн байдалд оруулах, замын сэтлэг асуудлыг дур мэдэн шийдсэн алтан тушаалтанд хариуцлага тооцох, урт цагааны зөвшөөрлөг үйл ажиллагаа явуулж байгаа түргэн хоолны газрын үйл ажиллагаа зогсоох арга хэмжээ авах зэрэг өөрөг даалгавар өгцөө. Харин үүнд аймгийн мэргэжлийн хэлтийн газраас дараах хариултыг өглөө. Хотын зохицуулагчийн албанаас энэ саяны мэдээлэлдэр дурдсан мөн өшөө бусад хэд хэдэн газруудын зөвшөөрөлтөд болоод 15-ны өдөр манайд энэ албан бичгэнээсэн. Өнөөдөр улсын байцагчийн гар дээр шилжиж ингээд картаар аваад ажиллагаа эхэлчихэд тэгээд энэ засгийн 17 оны захирамжийн дагуу мөн зөвшөөрлийн үйлдвэрийн дагуу ямар арга хэмжээ тооцсноо бид мэдгэтэн. Энэ урт цагааны доор нийт 5 газар хол үйлдвэрлэлийн үйлсгэ явуулж байгаа. Эндээс 3 төр иргэн эвгээл, дунглах, батчим гэсэн 3 үнийх нь бол үндсэндээ одоо шаардлага хангахгүй байна. Хүүхдүүдэд, оюутнуудад одоо бэлэн гом ингээд стандартын шаардлага хангахгүй юмар үйлчлээд байгаа. Энэ 3 үйл ажиллагааг бол өнөөдрөөс ингээд зогсоож байна. Сая бас нөгөө 2 нь бол иргэн их хамгийн ламаа нарынх бол альцсангүй бас гайгүй нийтийн олон чиглэлээр явж байгаа. Тэр эвгээр тунгалаг ачимиг нарыг болохоор зэрэг тэр боовчи гой хоошөр бүрэгдэ гэсэн юм гурван газар байна л да. Тэгээд тэд нарыг бол өнөөдөр бас бид нар дуудаулцаад ингээд юмнуудыг танилцуулаад ийм чигэнд нь оруулад байна. Мөн энэ үеэр аймгийн ус цагаар орчны шинжилгээний албанаас ойрын өдрүүдийн цагаар орчин төлөв байдлыг танилцууллаа. Цаашдаа бол цагаар 2019 оны 11 сарын 18-наас эхлээд 28-ны хүртэл хугацаанд бол 22-нда баг зэргийн цас орно. Бус хугацаанд нь бол цас орохгүй. 2021-ндээ хүйтний ирж баг зэрэг сулраад шөнөдөө болохоор зэрэг 14-өөс 19 градус үйтэн, өдөртөө болохоор 0-5 градус үйтэн байхаар байна. Бусад хугацаанд бол шөнөдөө 22-наас цас баг зэргийн цас ороод тэндээсээ хүйтний ирж баг зэрэг чангараа шөнөдөө бол 20-25 градус үйтэн, өдөртөө 10-15 градус үйтэн байхаар байна. Саяын 11 сарын тойм мэдээг танилцуулах юм бол 11-р сарын цагаараа өвчлсөн мэдээгээр бол агаарын температур нь болохоор зэрэг олон жилийнхэн дунджийн орчим, хурд хунц нь бол арай ахиу орно гэж гарсан байсан. Яг өнөөдрийн байдлаар бол агаарын температур баян өндөр сумдаа бол хасах 5.4 градус, улаан толгойд болохоор хасах 7 градус байна. Хурд хунцны хувьд бол баян өндөр сумд 7.2 мм дунджийн орчим тийм байдаг бол одоогийн байдлаар 9.3 мм орсон байна. Жаргалын сумд болохоор зэрэг дунджийн 5.4 мм ордог бол одоогийн байдлаар 7.3 мм тунц орчод байна. Цасны зузааныхаа хувьд бол 10-12 см зузаан цастай байгаа. Аймгийн судрал тамгийн газрын дарга соёлчхөө байгууллагын дарга нарт хандан шуурхай хуралдааныг дасдаж өөрсдийнхөө өмнөөс мэрэгчлэн суулгахгүй байх, онцгой шаардлагагүй бол өөрсдийн бээр ирж суухыг анхааруулсан юм. Түншлэн сургуулийн цагдаа нарын цагийн хуваарийг богсгож ажиллахыг холбогдох байгууллагууд анхаарууллаа. Шуурхай зөвлөгийн төгсгөлд аймгийн засаг дарга батлууд орон нутгийн хэмжээнд хийгдэж байгаа болон тулгамдаж байгаа зарим асуудлууд дээр холбогдох албадын удирдлагуудыг хариуцлагатай хандаж ажиллахыг үүрэг болгосон юм а. Дашрамд болоход Орхон аймгийн судалгааны хамгийн газрын хууль эрх зүйн хэлтэс 2019 оны ажил үйлсээрээ улсын хэмжээнд тэргуун байранд орсон амжилт гаргасанд орон нутгийн удирдлагууд болон хилтэс агентлагийн дарга нар баяр хүрэхийн зэрэгцээ цаашдынхын ажил хөдөлмөрт өндөр амжилт хүслээ. Зэрэг гэдэг үг үгнээс гаралтай гэдэг шиг болсон мөш. 11-р сарын 20-ны өдрийн өглөө 9 цагт аймгийн цэцэрлэгийн зөвлөө оролдоно. За зөвлөлийн хөшүүдээс гадна бүх бодлогын хилтэс агентлагуудын дарга нар оролцсон. Ягдгүй жилийн цус олж байгаа аймгийн иргэдийн төвчтэй хурал 11-р сарын 29-ны өдөр зарлагдсан. Үүнтэй холбоотой гүйцэтгэл өссөн дүнгээрээ бид нэр бодлогын бичиг баримтуудынхаа гүйцэтгэлүүдийг гаргаж танилцуулах ёстой. Үүний бэлтгэл болгож засаг даргын зөвлөлийн урал хийх гэж байна.
Тэгэхээр нэг ч хүн тасалж болохгүй ажил төрлөө зохицуулаад 20-ны өдрийн өглөө 9 цагт цэдрэгэн зөвлөлийн уралд одоо бэлэн байна. За үүний дараа мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн уралдаан тэргүүлэгчдийн уралд оролцоно. Энд ч гэсэн одоо бүх хүмүүс дарга нар оролцсон шүү гэдгийг хэлье. За эрт 7 өнөгт улс дунгасны ойтой холбоотой 2 өдөр амралт. За амралтын өдрүүдийн нийлүүд бараг 4 өдөр болох гэдэг юм тийм болох гэж байна. Тэгэхээр байгууллага болгон хариуцлагатай жижүүр томлох хэрэгтэй. Цагаагаар хөтөрчихсэн цаг хугацаа байна. Дайлангын арчин хүчний компаниуд энэ дээр онцгой анхаарах хэрэгтэй. Төрийн байгууллага бүхэл байгууллагууд ер нь онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр хариуцлагатай жижүүрүүдэд томилгоожуулж үүргэжүүлээд түүнтэй холбоотой мэдээлэл манай төрийн зохион байгуулалтын хэлцээр ирүүлээрэй. Үнийн дүнгийн хөлтөө авахыг Орхон аймгийн Powerlifting Fitness-ийн нэгдсэн холбооны 5 жилийн зориулан хүчний 3 төрөлт аврах шалгуулах тэмцээ энэ сарын 16-17-ны өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. Тэмцээнд Эцэн аймгийн 130 гаруй тамирчид оролцлоо. Энэ жилийн тэмцээнийг Орхон аймгийн Сүдэргийн Ивэлтэр зохион байгуулж байгаа бөгөөд тэмцээний 2 өдрийн турш хүүхд залуучуудын театрын их дахинд болсон бөгөөд багийн дүнгээр Орхон аймгийн баг тамирчид тэргүүлж цомын эзэн болсон бол 2 дугаар байранд Дархуул аймгийн баг тамирчид цомын эзэн болжээ. 3 дугаар байранд Улаанбаатарын Strong Fitness клубын баг тамирчид эзэллээ. Монгол улсын хэмжээнд байнга одоо 2 дугаар байранд орж Улаанбаатарын хотын дараа бол одоо Эрдэнтений тамирчдад үнэхээр хүч чадал өндөр байт юм байна. Тэгээд энэхүү холбоог одоо бас идэвхтэй удирдах зага Отгон баяр захиралтай хөшний 3 төрөлтийнхөө холбооны тэргүүлэгч нарт бас нийт эрдэмчүүдийн нэрээс талархал илэрхийлье. Альва спорт альва холбоог удирдах жоход бас тодорхой юм гар сэтгэл нийлсэн өөрсдийн дур сонирхолтой бас нэгэн тугийн дор нэгдэж чаддаг ийм хүмүүс бол одоо бас амжилттай төрд юм а гэдгийг бол манай Эрдэнэ дотоод хөшний 3 төрөлтөд болмаг бол харуулж чаддаг баярлж байна. Тэмцээн насан туршигчдийн 7, өсврийн 2, залуучуудын 3, мастерийн 4, эмэгтэй 3 нийт 19 жинт 9 аймгийн 130 орчим тамирчид оролцлоо. Тэмцээний жил болгон нээлттэй байдлаар зохион байгуулагдсан бөгөөд энэ жилийн тухайд Орхон аймгийн Powerlifting Fitness-ийн нэгдсэн холбооны 5 жилийн тохиож байгаагаар онцлог болж, бусад аймаг орон нутгийн тамирчдыг оролцуулж, илүү цар хүрээтэй зохион байгуулж амжилттай аврагуудаа шалгаруллаа. Одоо манай энэ тэмцээн бол 5 жил уламжлан явагдаж байгаа. Тэгээд өнөөдөр тэмцээн бол ер нь бол баг улсын аварга шилж болно. Улсын аваргатай дүүцэх хэмжээний одоо тамирчид ирсэн байна. Одоо ер нь Аз дэлхийн аваргын одоо медальтнууд бол одоо маш олноор ирсэн байна. Тус тэмцээн цар хүрээгээ тэлж Улаанбаатар, Булган, Хөвсгөл, Дорногой, Говьалта, Багнуур, Сэлэнг, Дархуул, Орхон аймаг гэсэн нийт 9 аймгийн баг тамирчид оролцлоо. Энэ үеэр таталтын төрөлд хамгийн хүнд чинь өргөсөн тамирчин бол Багнуур дүүргийн тамирчин Ирээдү байлаа. Тэрээр 300 кг-ыг өргөсөн юм. Мөн бийн тамир спортын газрын хүнд тэмдэгэр Хүрлээтрийн Хишигбаатар, Баярсайхны Бямсран болсон бол бийн тамир спортын газрын спортын алтар тэмдэгэр Цэдэнбалын Цэрэндорч, Powerlifting төрөлд спортын мастер цол тэмдэгэр Самбуугийн жаргал сайхан шагнагтлаа. Өнөөдрийн тэмцээн миний хувьд их баяртай. Энэ сухал үйл явдал болж байгаа нь спортын мастер цол авлаа. Би энэ бодилдингийн спортоор анх 89 оноос эхэлж хичээллээд анхны Эрдэнэ хотын одоо бодилдингийн анхны секцийг хичээлүүлж ахалж хичээллүүлж байлаа. За тэгээ бодилдингийн секц маань явсаар байгаа сүлдээ салбарлаад Powerlifting-ийн спорт хөгжөхөд манай Эрдэнэ дотод анхныхын холбоог одоо санаачилж үүсгэн байгуулсан юм байна. Анхныхын холбоонд мань одоо 5 жилийн өмнө одоо номын телевизийн захирлын өрөөнд анхныхаа хурлыг хийснээр тэгээд анхны холбоо мань үүсгэн байгуулагдаж тэргүүнээр нь Отгон Баяр гэж хүн сонгогдсон байгаа. Тэгээд одоо манай холбоо байгуулагдсанаас хойш улсад сайн энэ юун дээр гарлаа. Улсад одоо 5 удаа ороход 3 удаа 2 дугаар байр, 1 удаа 1-р байр, 1 удаа 3 дугаар байранд орж исэн байна. А Өсвөр Ахмад нь бол улсад төрүүлж исэн ийм сайн баг болоод 5 жил болоод өнөөдөр одоо тэмцээнээ ойн тэмцээнээ зохиож одоо эд сайн явагдж байна. Өчний 3 төрөлт гэдэг нь 3 төрлөөр штангатай суулт, штангатай хөвтөө шахалт, штангатай газраас таталт гэдэг 3 төрлөөр 3 төрлөдөө 3-3 өргөлтийг гүйцэтгэх нийт 9 өргөлт тамирчид гүйцэтгэдэг байгаа. Тэгээ тэр гүйцэтгэсэн 9 өргөлтийнх нь хамгийн дээдлийн үзүүлэлтээр нь тооцоолсон, дээдлийн үзүүлэлтээр нийлбэр дүн гаргадаг. Нийлэн
чанга спорттой хэцүү спорт амбаргүй спорт тий. Өрсөлдөж чинь төмөр байна тий. Тамир чинь бэлтгэлээ байн тогтмол хийж сахилга баттай байхгүй бол энэ өрсөлдөж чинь одоо энэ 100 км 200 км 300 400 км бол байдгаараа байж л юм. Тэгэхээр байнгын бэлтгэлтэй байж л энэ жинг өргөнөсө давж гарна гэсэн үг. Зарим нэг спорт байдгаар да ингээ сайхан амарчих юм бол бас сэрэгчдэг тий. Наад л өрсөлдөгч хүн байдаг. Энэ модны өрсөлдөгч болохоо нэг төмөр байдаг учраас төмөр бол төмрөөр л байжлаа. Тэгэхээр л өрөөсөл тамирчнаас асар өндөр сахилга болт шаарддаг спорт байхгүй. Би энэ спортоор хичээл одоо 15 жил болж байна. Аа би энэ сайн 3 хүүхэд дээрс нэг хүүхэд маань бас хөрөл медаль авчихлаа. Одоо 2 хүүхэд нь ингээл үдээс хойш орно. Би өөрөө бас нэг мастер ангилд орох гээл. Тэг. 46-аас дээш насанд орох гээл тэгэл байж байна. Орхон аймгийн пауэрлифтинг фитнесийн нийтдээ тэмцээний жил бүр зохион байгуулсаар ирсэн. За энэ жил 5 дахь удаагийн тэмцээн болж байгаа бөгөөд цаашид классик пауэрлифтингийн нийтдээ тэмцээнийг аймаг орон нутгад өргөжүүлэн хөгжүүлэх, өөгөр дамжуулах залуусыг зөв бий галбертаа болгохт нь нөлөөлөхс гадна хөдөлгөөний дутагдлаас сэргийлэх ач холбогдолтой учраас энэ чиглэлд олон нийтийн анхаарлыг хандуулж ажиллахаа энэээр онцоллоо. Монголын гурлагчдын нийгмийн тэргуун хүмүүнлэгийн лектор Монгол улсын солийн тэргуүний ажилтан Банцран аймгийн сэдрэг урилгаар манай аймагт 14 хоногийн хугацаанд амьдралын үндсэн нэртэй лекцээ тавина. Өнөөдөр 20 дугаар сургуулийн сурагчдад лекцээ тавилаа. Амийн сэдрэг урилгаар хүрэлцэн ирсэн уг урлагч лектор Банцран буюу Жела манай аймагт 14 хоногийн хугацаатай сургуулийн өмнөх боловсролын байгууллага болон ерхий боловсролын сургуулийн ахлахангийн сурагчдад амьдралын үндсэн нэртэй лекцийг тавилаа. Өнөөдөр 20 дугаар сургуулийн сурагчдад лекцээ тавьсан юм. Тус сургуулийн хүүхдүүд халуун дотнор өгдөн авч лекцийг сонслоо. Энэ удаагийн лекцэнд амийн сэдрэг өөрийн биеэр ирж лекцийг сонсно онцлогтой байлаа. Амийн сэдрэг болон тус лекцэнд сууж байсан хүүхдүүд амьдралын үндсэн юу болох талаар нулимс туслуулаа сонсож байсан юм. Амьдралын үндсэн гэж яг ямар болохыг гэсэн бүр утгаар нь ойлголоо. Тэгээд үнээр одоо ээжигээ гамдааж болохгүй юм байна. Электрик чи бас хэрэг мэдхүү одоо лексэнднээс анх удаа сууж ирнэ. Анх удаа сууж ирнэ. Үнээр гоё сэтгэл төрж ин. Тэгээд анх орж ирэл баг зүг дэмж санагдлаа шүү дээ. Үнээр гоё наа. За ээжигээ хайрлах Ээжигээ үрдэ. Ээжигээ арилцгаа. Ээжтэй машлих хэвчлэл. Ээжтэй алтшуул хэвчлэл. Уурлаж хүндсэн цоочлоо хэвчлэл. Ер нь бол хүний ээж гэдэг бол үнэхээр бурхан шиг хүн байдаг. Тэгээс хүнтэй нөхрөлвөл яг нөхрөлсөн шиг нөхрөлөх хэрэгтэй гэдэг бол бас Лекцэн бас ангуулгаа сууч юм уу? Чаашдаас хүүхдүүдэд хандаж бас юу хэлэх нь үеийнхээ хүүхдүүдэд. Ер нь бол ээжигээ л сайн хайрлаа гэж хэлбэр. Нийт эрдэмчүүдийн энэ манай Чила лекторийн энэ лекцэнд өргөн амраг дараа гэж хэлсэн. Би тэхэн өнөөдөр дандаа буруу харж, буруу ярьж, өхнийг буруугаар ойлгож явдгаа болох хэрэгтэй. Бид илүү гоёор харж, илүү биенийгээ хайрлаж тэгж амьдрах цаг хугацаа одоо амьдралаа тэгж одоо бид хэн авч явах ёстой гэж одоо бодож байна. Ингэж яаж одоо бас биенийгээ хайраад тэтгэж, урмаар тэтгэж энэ одоо амьдралаа гоёор л амж явуу гэж бодож байна да. Бүгдээрээ энэ лекцэнд хамрагдараа гэж одоо урьж байна. Баярлалаа. Хүмүүс хэтэрхий материалын зүйл рүүгээ л яваад байна л та. Өдрөг төсмөл хүмүүс хар амь ячиж эхэлж байна. Энэ өөрөө хорвоог айгаа утгагүй болгочих. Тэгсэн мөртлөө хүмүүс бөөнөрөө амьдрахыг хүсэж. Тэгсэн мөртлөө хар амь ячиж. Бид нэр сүргээрээ хамтдаа нэг хотод, нэг тосгонд, нэг суманд, нэг аймагт ч юм уу те, нэг улсад, нэг дэлхийд амьдрахын тулд нэгнийгээ хүндлэн хайрладаг ёс зүйтэй л өсөлт. Энэ байгаа цагт бусд нь болно. Би энэ итгэлтэй байна. Тэр амьдрал хайр төр тогтдог. Танихгүй нэг ч гэсэн хүн хүндэтгэж хайрлах хэвээр тий. Одоо нэг нэгэндээ тус тэмтэй байх хэвээр. Нэг нэгнийхээ сэтгэлийн тэнхээ тэ болгоход, нэгнийхээ сэтгэлийн галыг асаагаад хүмүүс тусалдаг байгаасаа. Яг бидний цаг үе өнгөрцөн байж болно. Биднээс дээшг нь ингээд өмхирчж болно тий. Гэтэ энэ хүүхдүүд ирээдүг бүтээх юм чинь. Бид нар илүү хүнийг хайрладаг, инэрдэг.
ёс зүйтэй байгаасаа гэж хүсэж байна. Сая бид ихтэй дүүнэртэй их баяртай байна. Ингээл эрдэнэд альц сургалт төр лекц сонс ингээл. Хажуудаа найз нь уулаа сууж хат тэрийг дагаал уулч. Та найзыг өрөвдөд уулч. Одоо энэ хүүхдүүд дотор нөгөө хүн чанар маань байна. Том үүсд ч гэсэн байсан. Одоо том үүсэл лекцнэрийг харах юм бол тэр амьдралын үнц нь бол бусдыг хүндэтгэж хайрлахад хий нэг нэр сэтгэлийн галаа асаалгахад бас хий нэг нэг асаахад оршдог. Би ингээд сэтгэлтэй нартаа галтай байвал би юу ч хийж бүтээж чадчихжээ. Таач гисэн тийм биз дээ. Та ингээд зүтгэл хийдэг, микрофоно барайл ажиллаа л хийдэг. Гэтэл таны ханилсан хань ч юм уу хин нэг нь таныг ойлгохгүй бол таны галыг унтраах юм бол би ямар ч амьдрах урамгүй болно шүү дээ. Тэгэхээр энэ арга хэмжээний гол зорилго нь асаах. Бусдыг асаах, бусдыг дэмжих. Тэгээс сэтгүүлчд мань өөрсдөө харсан байх уу тэгээд. Цаг нь маш бага цаанаас ирж байгаа. Боломжийн хэмжээнд л ганцхан цагийн дотор ойлгуулах гэж хичээж байгаа царай нь. Гэтэ бас яг хөө тодорхой үр дүнтэй хүмүүс их сайхан сэтгэлтэй гарч байгаа гэх баяртай байна. Лектор Банцрын буюу Жалаан өнөөдрийн лекцээр аав ээжийнхаар ямар агуу зүйл болохыг, мөн амт нөхдийн нөхөрлөл ямар үнцэнтэй болохыг 20 дугаар сургуулийн сурагчдад лекцээрээ дамжуулан ойлгууллаа. 20 дугаар сургуулийн сурагчид лекцийг ихэр татан уурж, бэбиийнхээ гараас чан гатхан, эрэг дулаахан сэтгэлээр халуун алга ташаалдаар лекцийг өндөрлөө. Эргэ та бүхнийг лектор Банцрын буюу Жалаагийн амьдралын үнцэн лекцэнд үн төлбөргүй хамардах боломжтой юм. Манай аймагт энэ сарын 27-ны хүртэл амьдралын үнцэн нэртэй лекцээ тавина. Их Эрдэнэтийн Хөгжил Төрөөс байгуулагын хамт олон Баянцаван Гоёл багийн сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн эцэх багийн иргэдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг Эвэн Тэтгэн аймаг сумын иргэдийн төлөөлөгчдө хурлын төлөөлөгчтэй хамтран зохион байгууллаа. Хоёр багийн тэмцээний 47 баг оролцсон бөгөөд шалгарсан баг тамирчид аймаг сумын чанартай тэмцээ уралдаанд бага төлөвлөн оролцох юм а. Багийн иргэд эцэгчүүдийн дунд тэмцээ уралдаан зохион байгуулснаар хамт олон ч иргэд дулаа орчин бүрдүүлэх ашиглалттай. Эмэд Их Эрдэнэтийн Хөгжил Төрөөс байгуулагын хамт олон аймаг сумын иргэдийн төлөөлөгч хурлын төлөөлөгч багийн ажлын албатай хамтран сая төгрөгийн шагналын сантай шилдэг эрэгтэй эмэгтэй тоглогч тус бүр Манжуур хотод аялах эрхийн бичгийн төлөө өрсөлдөх нөхөрсөг гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Мөн энэ үеэр Их Эрдэнэтийн Хөгжил Төрөөс байгуулагын тэргүүн зөгтийн бат их Гоёл багийн 2 дугаар сургуулийн хичээлийн хэрэглэгтүүнд зориулж Хомана брендийн хөгжил мэг бэлэг болголоо. Амьсгалын үүднээс яруус байгаад хэлсэн зүйлсээ байна. Өнөөдөр дөрөвс бат дээрээ нэг хийчнаа гэдэг чанартай бол жишээ. Өнөөдөр та бүхэн хоёрын хоёрдаад үсэлтэх байна гэж энэ үүднээс гараад энэ сургуулиас гараад та бүхэн бол хоёр гэдэг нэг айлын хэрэг үүсгэсэн. Тийм учраас та бүхэн маань ихтэй байж, олоодаа хүчтэй байж, Гоёл багаа цааш бүгдүүдэн дэлгүүлээрэ гэж би хүсэж байна. Цэцэрлэгүүдийн эцэгчүүд манай маш идэвхтэй оролцож байна. За одоогийн байдлаар бол 27 баг бүртгүүлсэн ийм одоо 17 дахь тоглолт явагдаж байна. За өнөөдөр бол эцэгчүүд маань бас энэ тэмцээнд бол сэтгэл ханамж бас их өндөр байна. За учир өгөхөөс одоо ойрын үед одоо манай Гоёл багтын тэмцээнүүд бас тэр болон яваа зохиогдоогүй байгаа. За ингээд одоо бас эцэгчүүд Эх ха нэрийн өмнөөс Их Эрдэнэтийн Хөгжил Төрөөс байгуулагын хамт олонд баярлалаа. Тэгээ энэ тэмцээний нэг гол онцлог нь бол бас юу байл та. Нэгдүгээрт Их Эрдэнэтийн Хөгжил Төрөөс байгуулагаас уг тэмцээний зардлыг бол сая төгрөгөөр ивэж идэж байна. А дээр нэмээд одоо бидний шалгаруулдаг байсан уламжлалт одоо шилдэг тоглогчид бол шилдэг нэг эмэгтэй тоглогч, эмэгтэй нэг тоглогчийг болоод Шаттад улсын одоо Манжуур хотод одоо ивент итгэж явуулна гэж байгаа. Энэ бол одоо эцэгчүүдийн оролцоо өрсөлдөөнийг бол илүү их хэмжүүлж байна. Нийт одоо нэг 200 гаруй 300 жоохон хүн одоо өнөөдрийн тэмцээнд бол оролцлоо. Олон баг орж ийн цэцэрлэг сургууль хамтраад олон баг орж. Аль баг? Гурвын бэ. Тэмцээний онцлог бол нөгөө иргэд болон сургуулийн багш нар цэцэрлэгийн эцэгчүүдийг хамруулсан бас давуу талтай аяг онцлогтой байгаа. А манай 24-р цэцэрлэгээс болохоор зэрэг 2 баг орж байгаа. Их Эрдэнэтийн Хөгжил Төрийн бус байгууллага ирээд бидний тэмцээнд маш их хөгжилтэй өрсөлдөөнтэй арай илүү тий олон эцэгхийг хамарсан тийм тэмцээн болж байна. Гус нарын эцэгийнх сургуулийн хоорондын харилцаа дээшлж, эцэгийнхүүд хоорондоо танилцж, бие бинийгээ ойлгох өөр хүүхдүүдийнхаа төлөө гэсэн сэтгэлээр бүгд цэмтэрсэн байгаа. Тэгээд энэ хүү тэмцээнь маш гоё болж, ийм тэмцээн болох тань болоогүй гасаа удаж байгаа.
бараг анх удаа зохион байгуулалт болж байгаа. Тэгээд эцэгүүд маань гэсэн идэвхтэй ирж ирсэд авсан нэг өдрийг ч гэсэндээ өөрсдөө цаг цаваа гаргаж өнгөрүүлж байна. Тэгээд ийм тэнцэн зохион байгуулсан хамт олондоо маш их баярлаа. Баян цагаан багийн эцэг эхчүүдийн тэмцээнд 21 баг оролцсон бол Говьл багийн тэмцээнд сургууль цэцэрлэгийн нийт 27 баг өрсөлдөж шилдэгүүдэд шалгаруллаа. Мөнгө медаль авсандаа маш баяртай байна. Сургууль цэцэрлэгийн айлаас танаас сургуулиас оролцож байгаа 5 аан эцэг эхээс оролцож байна. Энэ хүү тэмцээнд ороод одоо шилдэг тоглолцоо шалгарсандаа баяртай байна. Аль багаас оролцсон? Дөрвийн байнгаас. Одоо нийтч болгоно. Таашдаг нь одоо тоглолтын болон сайжрын амжилттай мөш ахил гэж бодож байна да. Аста өрсөлдөөнтэй гоё тэмцээн болоод дууслаа. За тэгээд өнөөдөр шилдэг тоглогч болоод манжуур явах ирэхээр шагнагдсан та маш их баяртай байна. Зохион байгуулалт маш сайн байла, үр дүнтэй байла. Тэгээд хүрэл медаль авсандаа маш их баяртай байна. Энх Эрдэнэтийн хөгжил төрийн бус байгууллагын Батэнх дарагта баярлаа. Үнэхээр зохион байгуулж байгаа энэ бүх хамт олондоо баярлаа гэж хэлмээр байна. Шилдэг тоглогчийн авсандаа бас илүү баяртай байна. Сургууль цэцэрлэгийн хаанаас алиас нь Аби нэг юм байнгээс оролцсон. Тий. Энх Эрдэнэтийн хөгжил төрийн бус байгууллагын хамт олондоо маш их баярлаа. Тэгээд мэдээж хурд хөөч авяас чадвараа дайшлан шилдэг тоглогч болсондоо маш их баяртай. Манжуур явах ирэхэн шагнуулсандаа бүр их баяртай байна. Энх Эрдэнэтийн хөгжил төрөмс байгуулгын тэргүүн зөгтийн Батэнхийн санаачлагаар яргуут багаас эхлэн зохиогдож эхэлсэн багийн иргэд сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн эцэгчүүдийн дундах тэмцээ ийхүү дөрвөн багт амжилттай болж хүндэрлээ. Орой цаг мэдээллийн хөтөлбөртөө хамт эсрэг мүзэгч та хүндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төсвөл өнөөдөр 20 цагаас магаш 20 цаг хүртэлх ус цаагуур орчны шинжилгээний алмаас төрүүлсэн хоногийн цаг арга мэдээ хүлэн авцгаая. Маргааш шинэ мэдээ мэдээлэлтэй иргэн уулзаа. Түрээрт өцгчтэй.